Бидний хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлэг үргэлжлэн хүрсээр байна. Тэгэхээр энэ удаагийнхаа дугаарыг үзэгч та бүхний эрүүл мэндэд зориулан бид бэлтгэж байгаа юм аа. Тэгэхээр яг одоо Matsuzakaya компани байран дээр хүрэлцээрээд байна. За, тэгэхээр Matsuzakaya компани бол Японд төдийгүй дэлхийд алдартай Nihon Trim компани Монгол дахь цорын ганц албан ёсны эрхтэй борлуулагчаар ажиллаж, за, энэ брендийн шилдэг, чанартай, баталгаатай гэсэн бараа бүтээгдэхүүнийг Монголынхаа хэрэглэгч та бүхэнд зориулж, эрүүл мэндэд тань зориулж оруулж ирж худалдаалдаг байгаа юм. Тэгэхээр өнөөдөр манай нэвтрүүлгээр дамжуулан та бүхэнд ус цэвэршүүлэгч аппаратыг танилцуулах гэж байгаа юм. За, тэгэхээр зүгээр нэг цэвэршүүлэгч аппарат бус, усыг ионжуулдаг, хүчиллэгжүүлдэг, цэвэршүүлдэг ийм гурван төрлийн үйлчилгээтэй аппарат байгаа юм. Тэгэхээр сүүлийн үед бол хүн бүр ус цэвэршүүлэгч хэрэглэх хэрэгтэй гэдгийг ойлгож ирсэн. Өдрөөс өдөрт одоо бидний хэрэглэж байгаа ундны усны хэрэглээ бол бохирдсоор байгаа. Тэгэхээр яалтчгүй бас эрүүл амьдрахын нэг үндэс нь бол ус цэвэршүүлэгч аппарат болоод байгаа гэдэгтээ үзэгч та бүхэн санал нийлэх байх. За, ингээд өнөөдрийн дугаараар та бүхэнд онцлон танилцуулж байгаа энэхүү бүтээгдэхүүний дэлгэрэнгүй мэдээллийг Matsuzakaya компани бас худалдааны төлөөлөгч маань өгөх болно. Манай бүтээгдэхүүн болохоор дан одоо цэвэршүүлэгч бүтээгдэхүүн биш. Давхар нэмээд ионжуулна, хүчиллэгжүүлнэ гэсэн одоо гурвалсан үйлчилгээтэй. Энэ яадаг вэ гэхээр зөвхөн усыг цэвэршүүлээ зогсохгүй, нэмээд цахилгаанаар задлаад усыг ус төрөгчөөр баялаг ионжуулсан ус болгоно гэсэн үг. Тий. Хүний биед одоо хамгийн хэрэгтэй ходоод гэдэсний үйл ажиллагаанд хамгийн сайн усыг бий болгодог ийм аппарат байгаамаа. Тэгэхээр ионжуулна, давхар хүчиллэгжүүлнэ, давхар цэвэршүүлнэ. Тэгэхээр хүчиллэгжүүлнэ гэдгээ бас хоёулаа тайлбарлаж өгье, тийм ээ. Хүчиллэгжүүлэх болохоор зөвхөн одоо ахуйн хэрэглээнд одоо аяга тавгаа угаах ч юм уу те, цэвэрлэгээний одоо журмаар хэрэглэдэг ус, хүчиллэгжүүлсэн усыг бол ууж хэрэглэхгүй нь ойлгомжтой. Тэгээд нэг төрлийн хүчиллэгжүүлсэн ус, тэгээд дөрвөн төрлийн ионжуулсан ус гаргаж байгаа. Тэгэхээр агуу юм бүхэн энгийн зүйлээс эхэлдгийн байдлаар одоо өдөр тутамдаа ахуйн хэрэглээнд ундны усандаа бид нар одоо цэвэр ионжуулсан усыг хэрэглэснээр маш олон төрлийн өвчлөлөөс урьдчилан сэргийлж ар араас одоо дагаж байгаа олон өвчлөлүүдийг ардаа орхих ийм боломжтой байгаа. За, тэгэхээр хоёулаа хэрэглэх тал дээр нь үзэгчдэд бяцхан зөвлөмж өгöd. Хэрэглэхэд хялбар уу, ерөнхийдөө карантиндаа шууд суурилуулах уу, яах вэ? За, манай ионжуулагч аппарат маань хоёр төрөлтэй байгаа дотроо. Нэг нь болохоор ил суурилуулдаг, а нөгөөх нь болохоор далд доороо шугаман дээрээ суурилуулдаг гэсэн хоёр төрөлтэй. А манайх ионжуулагчаа дангаар нь тавьж өгөх биш, бас давхар шугаман дээр нь зэв арилгагч, Клинсвип фирмийн зэв арилгагч суулгаж өгж байгаа. Бүгдийг суурилуулаад, тэгээ яаж хэрэглэх бүх зааврыг нь бид нар өөрсдөө очиж гаргаад өгнө. Тэгэхээр шүүлтүүрний хувьд ямар байх вэ? Одоо бусад гадуур худалдаалагдаж байгаа цэвэршүүлэгчний хувьд бол 1 сар болоод сольдог, 3 сар, дээд нь ерөнхийдөө 6 сарын хэрэглээ байдаг шүү дээ. Шүүлтүүр нь бол жилдээ нэг удаа сольдог фильтрээ манай дээр байнга зарагдаж байгаа фильтр. Тийм. За, бас одоо суурилуулсны дараах засвар үйлчилгээ, за одоо шүүлтүүр солих зэрэг бүх асуудлыг та бас эдний хамт олонд даатгаж болох юм а. За, тэгэхээр үзэгч та бүхэн ундны усаа, ахуйн усаа, одоо хэрэглээний усаа цэвэр байлгахыг хүсвэл, эрүүл мэндэд анхаарал тавихыг хүсвэл бас яалтчгүй энэхүү аппаратыг хэрэглээндээ сонгож хэрэглэх ёстой юм байна. Таны одоо ахуйн хэрэглээний ундны хэрэглээний усыг цэвэршүүлэн, ионжуулан давхар хүчиллэгжүүлэх ийм одоо увдистай шилдэг бүтээгдэхүүн байгаа юм. Тэгэхээр Matsuzakaya компани өшөө бас маш олон төрлийн бараа бүтээгдэхүүнийг үзэгчдэд санал болгож байгаа. Тэднээс танилцуулбал. Ионжуулагчаас гадна манайх Япон улсын Какудай фирмийн холигчнууд, угаалтуурнууд, мөн Клинсвип фирмийн зүгээр энгийн цэвэршүүлэгчнүүд, зэв арилгагчнуудыг оруулж ирж худалдаалдаг. А барилгын материалаас гэх юм бол ханын обой, мөн паркетын шал Японоос сонгож хамгийн чанартай бүтээгдэхүүнийг сонгож авчирж байгаа. За, тэгэхээр үзэгч та бүхний эрүүл мэндэд зориулж бид өнөөдрийнхөө дугаараар усыг цэвэршүүлэгч, ионжуулагч, хүчиллэгжүүлэгч аппаратыг онцлон танилцууллаа. Ялангуяа сүүлийн үеийн байрнуудын карантинаас бол маш их зэвтэй ус гардаг шүү дээ. Бүр хэрэглэхийн аргагүй мэдж байгаа. За, тэгвэл өнөөдрөөс эхлээд та энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглээндээ хэрэглэж, үргэлж одоо цэвэршүүлсэн эрүүл мэндэд хэрэгтэй усыг хэрэглээрэй. Энэхүү ионжуулагчийг тавьсан байхад карантины усыг шууд ууж хэрэглэж болно, ямар ч асуудал байхгүй. Энэхүү том компани одоо ус ионжуулагч аппаратыг манай компаниас хүрэлцэн ирж авах боломжтой боллоо. Ингээд та бүхэн чанартай бүтээгдэхүүнийг манайхаас хүрэлцэн ирж авч болно.